За өнөөдрийн нэр дэвшигчтэй улсын дээчүүхийн шүүгчид нэр дэвшигчтэй яж байгаа энэ танилцах сонсгол бол манай улсын хурлын хяналтгалтын шинэ хууль гарсны дараа анх удаа ингэ болж байна. Сая байнга орны дараа өөрө хэллээ. Ер нь бол яг зорилго бол их хурлын хяналтгалтын хуулийн гол зорилго бол ер нь бол шүүлт төрийг бол нарийсгахчил байгаа юм. Бид нар бол дээчүүхийн шүүгчид хуучин бол нэр дэвшигчид хийгдгийг танилцах журам болвол ерөөхдөө яг их хурлын хуулиараа нэг тгсийгэл явцдаг. Тэгтээ түрүү бид шийдвэр гаргахгүй юм чинь танилцгал штэгээл зарим үед бол тайлбарлал яриад зарим хүний тгээл явуулцдаг ус. Одоо бол хяналтгалтын сонсгол хийж байгаа гол зорилго нь юу юм бэ гэхээр зэрэг иргэд олон нийтэд урьдчилаж энийг мэдээлж ингээд танилцуулсан байж байгаа. Одоо шил 6-р сард энэ нэр дэвшсэн улсуудын асуудлыг ингээд шүүхрэхийн зөвлөлд танилцуулсан. Манай парламент бас танилцуулсан. Одоо энэ процедурын үед ингэ явж байгаа жигдрэх хэвээр. За сайн тал нь юу юм бэ гэхээр зэрэг ерөөсөөл энэ нөхцөлтэй холбоотой муу зүйлүүд байвал нэгэн гаргаж тавих болцоо олон нийтэд олгочих хэвэл мэдээлэх олон нийтэд парламентын гишүүд. Ямар ч өнгөрсөн хугацаанд ингээ харахад Батбаатарын Баярмаа гээд хоёр нэг дэвшигчийн ямиг зарласны би 6 сарын 2021-нд харж ирсэн. Нилээд одоо хүмүүс яаж хүнлээж авах нь вэ? Ялангуяа одоо хүмүүс одоо цагт ч юм бол угаасаа хэвийн ажиллаа хийжсэн хүмүүсийн талаар бол янз бүрийн гомдол санд ирэхгүй байгаа шүү дээ. За өөрөөс нь бол асуух гэж байгаа юм нь шүүхийн тухай хууль гаргасан. Одоо Монголд бол хууль сахиулах чиглэлээр бол бид ажлууд хийгдэж байгаа. За ялангуяа шүүхийн чиглэлээр бол манай байнгын орооны гишүүд бол нэлээ энэ удаагийн их хурлын гишүүд бол их анхаарал хандуулж чадсан. Шүүхийн реформ үед эхлүүлсэн явж байгаа. Шууд үр дүн гараад эхэлж байгаа. Захиргааны ороо ажилдаа орсон. Гомдол мэдээллүүдийг хүлээж аваад эхнээс нь шийдвэрээ гаргаа явцсан. Шүүхрэхийн зүйл бол маш олон журмуудыг батлаад эхэлсэн. Олон нийтэд мэдээлгээс хуулаад дээч шүүх одоо бас суралдаад ажил юм зэгцэрч байгаа юм байна. Яг го зарим одоо өмгөөлөгч улсууд гэдэг юм уу зарим шүүгчнэр бол дээч шүүхэр 3 хүн одоо бүх шатны эргийг авч хилцэхэ болчлоо гэдэг юм ярьж байгаа ч гэсэн бид бол олон улсын жишиг стандарт руу орж байгаа. Тэгэхээр та захиргааны иргэн дав залцагчны шүүхийн ерөнхий шүүгчээр одоо ажиллаж байгаа нь хэдэн жилийн хугацаанд ажиллаа. Энтэй холбоотой үүрэг хариуцлагыг хуваалцах ёстой хүмүүсийн нэг. Тэгэхээр одоо таны хувьд шүүхийн тухайн хуулийг одоо бид батлаа гаргалаа. Саад болж байгаа юм ер нь одоо энэ залт холбоотой юм яг юу вэ? Хүмүүс ч одоо ингээд манай хууль хэрэгэлдэг хүмүүс нэг дутагдал бас байна шүү дээ. Юм л бол үгүй нэг хууль нэгцсэн юм байгаа л бодлоо энэ тийм яриад байна. Тэр нь цаад яг дэвшилттэй бодлоготой яг дэвшилттэй тэр зөв зарчим дээр байна уу гэж хэлэхээр болохоор угж тийм л дээ. Тэгтээ бас яг одоогийн нөхцөлд нэг юм жоох юм байгаад байгаа юм аа. Гэхдээ тэгээд урагшлах уу хурах уу гэдээ асуудал тавихаар бид бол урагшлах л гэдэг. Одоо Монгол ирэх барьж байгаа Монгол ардын нам бол хүний эрхийг хамгаалах чиглэлээр авилгатай тэмцэн гэдгийг бол зарлцсан. Тэгэхээр бидний хамгийн гол амин сүнс юм бол шүүх дотроо улсын дээд шүүх зөв байрлалд зөв байж ажиллаа явуулах тухай асуудал болчих. Яг энэ дээр одоо цаашдаа улсын дээд шүүх хуулийг хэрэглэх албан ёсны тайлбар гаргахаас хойлоод ажлууд хүлээгдэж байгаа. Чансаатай хүмүүс орж ирмээр байгаа. Туршлагатай хүмүүс орж ирмээр байгаа. Гэхдээ бидний туршлагатай гэхээсээ гадна одоо бол туршлага бол байна. Батбаатарын танилцуулгыг харахад бол туршлага бол байна. Одоо мэдээж өндөр түвшинд байсан учраас хэрэгааны иргэн давуу залцагчны ерөнхий шүүгчээр ажилласан баг. Одоо яг түрүүний хэлдгээр тэр явахгүй. Зөв ёс суртахуунтад зөв байх тухай асуудал. Тэгээд онлын одоо өндөр мэдлэгтэй байх тухай асуудал. Туршлага бол байж байна. Тэгэхээр энэ дээр би тэр шүүхийн тухай хуулийг одоо хэрэгжүүлэхт асуудал дээр та санаа бодол юу байна вэ? За одоо дээд шүүхэд орвол таны одоо оруулах хувь нэмэр яг одоо бас юу вэ? За шударга үнэнчин ажиллагаа эрхэлж одоо илэрхийлж байна. За тэгээ ер нь бол бид цаашдаа бол бодох ёстой хамт ажиллаж байгаа улсууд дээр одоо энэ гадны улс орнууд харахад одоо ёс зүйн асуудал тавигдаж шүү дээ. Хамтран ажиллах ёстой, зөв харилцах иргэдтэйгээ нэг зөв харилцаж байгаа, ажиллах ёстой зөв харилцаж байгаа. Ажлын байрны хүчирхийлэл үсэхгүй байх хасахулал бүхэл юм ихлэн арийн болчлоо л доо. Тэгээ би одоо яг хөө таны тухайд бол нэг тийм муу зүйлүүд эднэр нэг тийм дуулдаж гарч ирээгүй байгаа болохоор зэрэг бас олон нийтэд танилцуулга явуулсан. Тэгэхэр бас одоо гайгүй болов гэж бодоод байгаа. Гэхдээ би байнгын орооны дараагаас бас шүү гэж бодож байгаа. Ер нь бол харилцаа хамаарлыг нь бид энэ хуулиар би энд яга энийг хэлээд гэдэг нүхээр их хурлын хяналтгалтын үеийн ажлын хэсгийг ахлахчаар ажиллаж батлуулсан багхгүй. Тэгэхэр одоо хуулийн маань ингээд хяналтгалтын үеийн маань биелэлт, замун шүүхийн тухайн үеийн маань биелэлт яг өнөөдөр ингээд амьдрч эхэлж байгаа учраас энэ зүйлүүдийг хилээ тайл.
4 жил батлагдсан хуулийн маань нэлээд дэвшилтэй хууль болсон гэж үл ойлгож байгаа. Ялангуяа тэр шүүгчийн томилгоо болоод сахилгын хариуцлагын асуудал улс төрийн нэг институт нэг албан тушаалтантай хамааралтай байсан энэ асуудлыг задлж шүүгчийн шүүгчнэр өөрийн дотоод харцлыг нэлээд бэхжүүлсэн ийм залтгч болж байгаа. Тэгэхээр анханасаа түрүү намар болсон сахилгын орооны гишүүн ерхий зүйлийн гишүүдийг шүүгчнүүд дундаас сонголтоос эхлээд бол энэ бол нэлээд харагдсан. Тийм учраас бол хуулийг бол яг уу эцсийн үр дүн одоо нэг дүн шинжилгээ хийж гараг болоод дүнч хэрэгжиж эхэлж байгаа учраас ер нь бол хууль хэрэгжиж эхлээл ерхий шүүгчнэрээ сонгохоос эхэлсэн л дээ. Ер нь шүүгч дотоод доо өөрсдөө урд нь үл ийм зохицуултууд бол байгаагүй. А тэгэхээр бол бас хамт олон чинь ер нь шүүгчнэр хин нэмбэ тийм ээ энэ шүүг хин төлөөлөх юм бэ? Сүүн тослох ажилд болоо бусд хин дэм үзүүлж чадах юм бэ гэдэг дэр бол дотроо дордор байр суурьтай сонгуулийг бас нэлээн тийм арчлалтай бас хуулийн үзэл санаанд нийцүүл тэгж явагдсан гэж бодож байгаа. Тэгэхээр эндээс эхлээд бол үр дүн нь бол гарч ирсэн гэж бодож байгаа. За тэгээд цаашдын сонгууль шилрүү томилготой холбоотой асуудлууд байна. Урд нь ч биш бас нэг бас дээж хөвж шалгалт өгч үзсэн юм аа. 4-5 жилийн үед тэгээд явсаа энэ удаагийнх бол тэгээд шал өөр зарчимтай бас шалгалт шалгуурч нэлээ өндөр тийм шалгалт болж ирсэн. Тэгээд бас хуулийн боломж болсон учраас ер нь нэг сонгуульд ороод үгзээ гэж нэг зориглох хүнсэл маань бас энэ шүүн хууль байсан юм аа гэдэг бас хэлхэн зүв бах. За тэр ёс суртахууны асуудлын тухайд бол үнэхээр зөвөө ер нь бол шүүхэд ажиллаж яхад ингээд ажиглажлагддаг нэг юм бол хүн за мэдлэг боловсрал тийм ээ ур чадрыг бол ер нь хүнд сургаад авчиж болох юм байна гэж ер нь бол миний бодол төрсөн. Хамгийн гол нь тэр хүний суур хүмүүжил ёс суртахуун ялангуяа шүүгч хүнд бол энийг бол тийм амар суулгаж хөвшүүлэх боломж бол байхгүй юм байна. Тэгэхээр анханаас нь шүүгчийг сэлж олоход томилоход бол тэр мэдлэг боловсрал дадлаас бас дутахгүйгээр тэр хүний хөв хүнийх нь өөрийнх нь зан чанар ёс суртахууныг маш сайн судалж тэгжээ тэр томилгоны асуудал явагдвал их үр дүнтэй юм байна. Хүний зан чанарыг бол ер нь богино хугацаанд ч юм уу тэр өөрчлөх боломж бол их туйлын баг ингэж ажиллаж часаа. За дээч үгийн шүүгч болвол ер нь бол урд нь шүүгийн шийдвэр шүүх бол нээлттэй л байсан л да ер нь шийдвэрс нээлттэй. Хэрвээ хүн сонирхвол ер нь олоод үзэх боломж бол байсан. Гэхдээ тэрийг олж үзэхийн тулд нэлээд төв бэрхшээлтэй одоо олон шат амжилттай ч юм уу те тамгын газар ерхий шүүгч гэдэг ингээд нэлээд хүн сүртэлтэй байсан. Одоо сая шинэ хуулиар бол өргөжүүлээд өгчлөө л дөө. Шүүх гаргасан шийдвэрээ та өөрөө тайлбарлаа. Үндслээ тодорхой бичээ. За тэрнийг олон нүдэнд түгээж танилц тайлбарлах ийм өргөжүүлээд өгчсөн. За тэгээд дээр нь энэ шүүхэн шийдвэр хураангав гэсэн юм байна. Тэгэхээр шүүх бол өөрөө нээлттэй гэдэгсэн олон түмэнд нэр хүндээ дээшлүүлэхийн тулд бол энэ өөрсдийн хийж байгаа ажлаа бас олон нийтэд бол таниулах тийм ёстой байлаа. Тэгэхээр энэ үйлс санаа энэ хууль би суудсан гэж ойлгож байгаа. Тийм учраас энэ чиглэлээр илүү төлхөө ажиллах хэрэгтэй. Ялангуяа тэр шүүх шийдвэр хураангу иргэдрүү чиглэсэн тэрийг боловсруулах хэнтэрт бол нэлээ өөрийнхөө хүч чадлыг те явал тайчж ажиллаа гэсэн юм бодол бол байгаа. За энэ өндөр албан тушаалд одоо нэр дэвшиж байгаа учраас ер нь яг хуучин бол ерөнхийлөгч томилтгийг хурлд орсон гэл нэг өдөрт эднэр ялцуулдаг юм байсан. Одоо сая манай байнгын орон дарга хэллээ 18 хоног юм уус зарласан. Хуучин бол их хурл дээр бол гинт ороод тэр нэг өдөрт болоод дуусчдаг байсан байхгүй. Энэ бол өөрчлөгдөж байгаа. Би тэгээд нэг одоо иргэдийн хараад байдаг юм байдаг. Одоо энэ танилт тал авилга мавилга гэж ярьдаг. Тэгэхээр ер нь зүгээр нэг асуултыг би танд бас жишг болох бус юм дээрсэн жишг болох удаа асуух гэж. Таны хамаатан садны одоо хүмүүс яг одоо шүүгчээр ажилладаг хүн байна уу? Монгол нэг 520 гаруй шүүгчэл байна шүү дээ. Хэдийгээр 570-аад оронтойгоор батлагдсан гэсэн. Энэ 520 гаруй шүүгч дотор таны хамаатан садынгийн шүүгчнэр одоо байдгүй юу? Нэгдүгээрт. Энийг одоо бас асууя. Хоёрдугаарт та одоо энэ улсын хурлын засгийн газрын гишүүдтэй найз нөхдийн одоо тийм шууд хамаарал байна уу? Им байна уу байхгүй үү тийм? Эхнээсээ одоо бид бас мэдчих хэрэгтэй шүү дээ. Яг одоо ингээл их оо тэр гишүүний тэр үнд. Оо тэр засгийн газрын гишүүнд. Гэхдээ найз болно л тоо. Гэхдээ энэ ил тод байх хэрэгтэй байхгүй юу?
Ялангуяа одоо энэ тэрийн үед хамгийн одоо өндөр албан тушаалд ажиллаж байгаа хүмүүс бол хардлах сэргэлтээс гол нь энийг нь одоо урдсан сэргээлэх ойлгомжтой байх үүднээс. Тэгэхээр энэ одоо хүн харж байгаа шалгалт шүүлгээ бол даваад өгч нийтэд танилцуулагдаж ингээ гişүүд асууж яах гэж байна. Тэгэхээр саяны миний энэ элдв хоёр асуултанд та бас хэл байр юугаа хэлээч тийм ээ. Их хурл засгийн газрын гişүүдроос одоо олон жилийн найз нөхөд гэдэг юм уу ийм юм байна уу? Хоёрдугаарт төрөөний дээр миний элдгэр энэ 520 шүүгч дотроос улсын хэмжээнд байгаа шүүгч дотроос хамаатан садны садан төрлийн юм холбоотой хүн ер нь танд байна уу байхгүй? За миний төрөл садан хамаацсан саданд шүүгч хүн байхгүй, шүүгч одоо хуулийн ч хүн ер нь байхгүй те. Манай эцэгхүүд бол нэгтлэн бодох чиглэлийн улсууд байдаг. Тэгээ одоо тэгээд хамаацсан саданд бол байхгүй тийм ерөөс байхгүй. Одоо хамаацсан саднаас ганц хуулийн чиглэлээр явж байгаа нь ер нь бий байх те. А их хурл болоо засгийн газрын гишүүдтэй найз нөхдөд харилцаа холбоотой хүмүүс бол бас байхгүй. Яр намайг таньдаг хүн ч арга байхгүй хэвээр байна. Би бол мэдээж их хурлын гишүүн засгийн газрын гишүүдтэй би бол тань. Намайг эргээ таньдаг хүн бол байхгүй. Зүгээр хуулийн төсөөллийн төр боловсруулах юу чиглэлээр бол одоо Нямбатар сайд нэг таньжээж магадгүй байх намайг. Ажил эргээ уулз дээр уулж ийсэн. Өөр тэгээд ер нь байхгүйтэй. Энхүү эргэшүүн тань уул таньж магадгүй нэг засгийн газрын төлөөлөд нэг хуралд ганц нэг орж ийсэн. Шүүхурлт тэ өөрөс нэг танд хүмүүлэхгүй. За тэгэхээр ямар ч юм бид бол ингээд улсын дээд шүүхийн шүүгчд нэр дэвшигчтэй танилцах сонсголыг бол хийж байна. Ингэснээрээ бол бид нар үл томилцдаг бол байгууллага бол их хурл бол биш. Ард түмнэлүүлэгчдийн байгууллагынхаа хувьд нэг шүүлтүр болгож танилцах юм тухай одоо үндсүүлийн заалттай. Гэхдээ энэ нь бол яг бодиттой утгаар хэрэгжиж байгаа юм. Ингээд бидний одоо шүүхийн тухай хууль, их хурлын хяналтын тухай хууль, шинэ гарсан хуулиудын үүрээнд ингээд явж байгаамаа. Муу шүүгч юм уу, муухай үйлдэл хийсэн хүмүүс ороод ирэх юм бол энэ механизм бол маш хүчтэй ажиллахаар байгаад байгаа. Би дүрүүлсэн. Зөвхөн Батбаатар нэр дэвшиж орж ирж байгаа улсууд маань шалгуулалтын шатаас ахуулаад цар тавьж байгаа юм ингээд харахад бол элдв мэдээлэл урж ирсэнгүй л дээ. Тийм учраас нэлээд тийм одоо юу гэдэг юм манайхан ч одоо муу юм дэлөө анхаарал тавиад гэдэг сурцсан ус. Тэгээд энэ дээр бол ямар ч нэг ийм байдлаар ингээд юм маань одоо чимээ багтаа ингээд явж ийн гэж ойлгож болох байх нэг талаар. Нөгөө талаар би Батбаатарын дэвшигчсэн цааштай хэлэх юм бол энэ бол хөлзөн байнгын ороогоор ингээд орно. Тэгээд нэгдсэн уралдаанаар бас ингээд ороо явж гэн. Гишүүд бас асуултууд асуув. Тэгэхээр ингээд танд бол хэлэх юм бол мэдээж томилогдтал байх л та Монгол улсын ерөнхийлөгч та бүхнийг бол томилох их олон шатаар дамжаад ирсний дараа бол за таны ч гэсэн танилцуулсан юмнууд дотор бол миний хувьд бол хашлах шалтгаан бол алгаа гэж үзэж байна. А дэмжин дэмжихгүй гэж одоо хэлэх юм байхгүй ч гэсэн ер нь ард түмнэлүүлэгч хувьд бол одоо бидний хуульчдын хувьд бол тавьж байгаа цагийн шаардлага өндөр болсон. Та ч гэсэн хэлээ дээд шүүхийн тайлбарууд одоо их чухал гарах ёстой. Энэ асуудал нэг хэсэг зогсцсон байсан маргаантай цэцэн шийдвэр гарсан гэдэг одоо ингээд дөрвөн тайлбар гарсан гэж байна. Энэ дээр одоо маш мэрэгжлийн өндөр түвшинд энэ асуудлуудаа шийдэх шаардлагатай шүү. За тэгээ бас нэг зүйл байсан та өөрөө мэдчихэе. Дээд шүүх маань төсвөө анхаарат бусад шүүхүүд маань ингээд орхигдчихдг байсан. Мэдээ шүүхрэхийн зүйлийг хариуцж байгаа. Гэхдээ манай дээд шүүхийн шүүгчд гэдэг бол одоогийн Монголын нэг хэсэгтэй л тогтолцооныхоо хувьд бол шүүхийн одоо дээжтний байгууллага болж хөрчл яваад байгаа. Ер нь бол бүх шатны шүүхүүд л тус тустай өөрсдөө эцсийн шийдвэрээр гарах ёстой шүү дээ. Дав заалт хяналтын шат гэдэг бол зүгээр хянаж байгаа агуулга талаас нь хянаж байгаа болохоос биш анх шатны шүүхийн шиг гаргаж байгаа шийдвэр бол өөрөө эцсийн утгаараа байх ёстой шүү дээ. Онцгийн ноцтой алдаа гаргаагүй бол ингээй явж хэвчээ. Манайханд бол буруу ойлголт байдаг. Дээд шүүхт нь хамгийн сайн үд нь байдаг. Доод анх шатны шүүхт нь муу нь байдаг. Дав заалтт нь арай гайгүй нь байдаг ч юм уу. Ингээй хэлбэршүүлсэн буруу ойлголт бол ердийн хүмүүс бид тухай манай зарим одоо гайгүй хүн улс төрийн одоо чиглэлийн улсууд хүртэл тийм яриа суугаад байдаг байхгүй. Тэгэхээр энэ мэтийн ингээд сэтгэлгээний хувьд бол манайхан ч жоохон тийм болцсон байна. Одоо тэгэхээр одоо цагийн дээд шүүхийн шүүгчд бол тэрүүхэн тэндээ бас ингээд бие сууж биш. Энэ тайлбар сургалтын асуудал төр бид бас боломж олгоцсон. Энэ тайлбар гаргах энэ сургалтын чиглэл ер нь хандлагаараа тийм прогрессив дэвшилттэй л баймаар байгаа. Манлайлж. Тэгээ би таныг одоо хувийнхээ хувьд
бол одоо ажиллагаа явах боломжтой гэж үзэж байгаа. Тэгээд ямар ч гэсэн одоо та ард түмний тэр санаа бодлыг бас анхаараарэ. Бид нар сонгуульд талбар тушаалтнууд учраас их хамааралтай байдаг. Мэдээж муугаар сайнаар янз янзын хилэгдээд бид нар тийм чанагддаг ч гэсэн иргэдтэйгээ бол ойр байдаг. А таа хүмүүс бол хэдийгээр үйлч хариуцөгч нэхэм бэлгэцгээд улсууд орж ирж байгаа ч гэсэн а ер нь бол нөхцөл цаг үеийнхээ нөхцөл байдлыг арах юм бол нөгөө хамгийн их бухимддаг юм бол шүүгчнэр одоо улс төрчд бол аль ч зуунд аль ч цаг үед бол янз бүрээрээ хилүүлэл авилгач байна уулгаач байна үгэл ингээл явдаг л бас а эцсийн үндэ шударга усны гол юм чинь бол нөгөө шүүх гэдэг бол эцсийн хөндлөнгөөс нь хажуунаас нь бүх юмыг эцэлэн хэрэг маргааныг шийдвэрлэдэг утгаараа бол үүрэг хариуцлага нь биднээсээ илүү байхгүй. Тэгэхээр ямар ч сан өнөөдөр та ард түмний төлөөлөгчтэй энэ дэд байгууллага дээр орж ирээд тантай бид ингээд танилцчихээн. Энэ нэг гишүүний хандлага биш. Иргэд одоо хараа сууж байгаа. Хэдийгээр ингээд харахад та нарын талаар одоо ялангуяа таны талаар бол нэг янз бүрийн асууд ноцтой юм орж ирээгүй байгаа учраас ингээд ийм процесс бол ингээд явчихжээ. А зүгээр бусад нэр дэвшнэ гэж бодож байгаа шүүгч нарын хувьд бол сайн бодох шүү дээ. Энэ механизм бол ингээд ингийн явчихгүй. Хэрвээ та одоо буруу зүрх юм хийж явсан бол бүхэл юм онгочлон шүү, уудлан шүү. Таныг танилцах сонсгол дээр одоо энэ чинь асуу. Иргэдэд энэ чинь мэдээлэл нь байнгын хорон дээр чуулган дээр одоо бас ингээд гişүүд талтлаас ярина. Ер нь бусад улс орнууд дээр ч гэсэн сонсголууд гараад л тэгэл хүмүүс нэрээ татдаг шүүд. Тэгэхээр ийм одоо процессыуд бас цааштай болох учраас би бол ямар ч сан Батбаатар нэр дэвшигч бол ямар ч сан одоо боломжийн нэр дэвшигч байна гэж одоо ойлгож